Хүүхдийн эсрэг хүчирхийлэл нь нийгэм сэтгэл зүй бие махбодын хохирол амсах зэрэг олон сөрөг үр дагавартай. Тиймээс Зохион аймгийн хүүхдүүдийг аливаа гэмтрэг зөрчил за хүчирхийллээс ангид байлгахыг зорж олон талт нөлөөллийн үйл ажиллагаа шатаратаа зохион байгуулж байгаа юм аа. Манай телевизийн Зохион аймаг дахь сурвалжлагч Хоёрдэн дараах мэдээллийг бэлтгэрүүлээ. Энэ жилийн олон улсын хүүхдийн эрхийг хамгаалах өдрийг Завхан аймаг 1-р хүүхэд оройндоор тэмдэглэн өнгөрүүлж байна. Хамгийн гол нь гэр бүл хүүхэд болгон хүчирхийлэлгүй байх зорилт таван ажиллаж байгаа маа. Монгол улсад өнөөдөр 35 мянган хүүхэд үл хайхар хүчирхийлэл залтаж одоо гэртээ гэмтэж бэртэж индэж байгаа ийм одоо статистик байгаа. Тэгэхээр эцэг эхийн хариуцлага энэ ажлуудаар дээшилж, байгууллагын хариуцлага дээшилж, Монгол улс тэр чигтээ хүүхдээ гэсэн одоо хүүхдийн 1-р тавьдаг ийм улс үндэстэн болох үнийгээ дагаад хүчирхийлэл одоо тэглэх ийм боломжтой гэж харж байгаа. Хүүхдийн баяраараа цагдаа бол жагсаа маш их баяртай байна. Өнөөдөр хүүхдийн баяр үйл ажиллагаа маш гоёж байна. Хөөрхөн хүмүүс хүүхдийн хөөрхөн тоглолт үзсэн тэгээ тоглолтын зөвшөөрсөн надад амар таалагдсан. Хүүхэд бүр хүчирхийллээс ангид байж эрүүл аюулгүй амар амгалан орчинд сурж хөгжих хэрэгтэй. Завхан аймагт он гарсаар эхний 5 сарын байдлаар 12 хүүхэд хүчирхийллийн хохирогч болсон байна. Шалтгаан нөхцөл цаашид их ажлын чиглэлийг тодорхойлох зорилгоор Монголын криминологчдын холбоотой хамтран сүүлийн 10 жилийн судалгааны ажлыг хэлүүлжээ.